Үгүй их ажлах албагүй. Ухаалаг ажиллах хэрэгтэй. Зохион байгуулалттай байх хэрэгтэй. Үнэндээ хэрэг анзаарвал бид нар их ажиллахдаа маргааш өдрийнхөө бүтээмжийг алдчихдаг. Амрах цагтаа амарч чадаагүй байснаас болоод эрч хүч нь унаад эрч хүч унангууд яг сэтгэл санаа шууд унана шүү дээ. Йоо, шатцсан юм шиг байдалтай болно шүү дээ. Өмнөх нойргүй хандлаа ажилласан байгаа юу тий. Юм галахгүй толгой ажиллахгүй. Тэгээд та бидний нөгөө энергийн хямралд орж байгаа. Энергийн хямралд эрч хүчийн хямралд орчих юм. Тэнгүүж бүтээх хөөрөх, шинэх сэтгэх, урагшаа явах, зоригтой байх, мэдрэмж байхгүй. Хүн мэдрэмжээ дагаж үйлдэл хийдэг шүү дээ. Тэг гүлийдэг тий. Үгүй юм байна болормоо их ажиллах шаардлагагүй. Зөвхөн ухаалаг зохион байгуулалттай байх шаардлагатай. Багдгүй бүр инээс ч бага ажиллах хэрэгтэй. Тэхийн тулд юу хийж болох вэ? Тэгээд илүү яаж мөнгө олох вэ гэд тэр нээлттэй болчих жоохгүй. Өмнө нь болохоор миний код юу байсан? Одоо намайг хоошин татаад байсныг төгжөөс байсан байна. Их ажиллаж ийж их хүмүүс төрнэ. Тэгээд би олон хүнийг эдгэнэ тий. Баллаацтай юм хийнэ. Алдгүй юм байна. Ухаалаг. Тэгээд зөв хүмүүсээр өөрийгөө дагаа зөв бүрдүүлэх буюу зөв газар нь зөв хүнээ тавиад зөв систем, зөв сэтгэл зүгээр энэ юмыг хийх. Тэгсээс болормоо ганцаараа машин шиг ажиллах албагүй.